Мэдээллийн хөтөлбөрийнхөө энэ хэсэгт бид Канад улсад ойр дотныхан болон найз нөхөд за мөн гэр бүлийнх нь амьдардаг үзэгчтэй зориулан зарлалын чанартай нэгэн сонирхолтой мэдээлэл хүргэх гэж байна. Тэгэхээр Канад улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудыг Sinolo Films компани кино пробонд урьж байгаа гэсэн мэдээлэл өнөөдөр цахим ертөнцөд цацагдлаа. Студийн зүгээс шинээр бүтээхээр болоод байгаа Born Yours Maps буюу газрын зураг шатаа нэртэй шинэ кинонд монгол төрхтэй монголоор чөлөөтэй ярьдаг иргэдэг кино пробонд орж сонгон шалгаруулж авах нь. Дүрийн шалгаруултыг хариуцаж байгаа найруулагч Рондо Висеки олонний хэсэг тоглох монгол төрхтэй иргэдэг хайж байгаа бөгөөд 8-80 настай эрэгтэй эмэгтэй монголоор чөлөөтэй сайн ярьдаг иргэд замун англиар ярьдаггүй байсан ч гэсэн Sinolo Films компани шинэ бүтээлд дүрийн мөглөн үлдэх боломжтой болох нь. Тэгэхээр кинопробны хувьд бол энэ амралтын өдрүүдэд Канабын Альберта Мушин, Калгари хотын Кари Баракс дүүрэгт орших Evergreen Studio-ийн байранд болох юм байна. Цагийн хуваарийн хувьд бол кинопроб компанид за бям гарагт өглөөний 10-15 цагийн хооронд үргэлжлэх бол ням гарагт 14-18 цагийн хооронд үргэлжлэх юм байна. Кинонд гарах Монголын тухай хэсгүүдийн зургийг Канаскикийн бүс нутагт авах бөгөөд гадаа явагдах зураг авалт нь 7-р сарын 27-наас 8-р сарын 28-ны хооронд үргэлжлэнэ гэж 660news.com дээр гарсан мэдээлэл дурдсан байгаа юм аа. Түүнчлэн кинопробонд оролцох сонирхолтой байгаа иргэдийн хувьд бол заавал жүжиглэх туршлагатай байх албагүй гэдгийг Sinolo Films компани мэдэгдэж байна. Born Yours Maps киноны хувьд бол гэрлэлт нь хүндхэн нөхцөл байдалтай тулгарсан хосуудын түүхийг өгүүлэх за инедмийн кино бөгөөд хосуудын хүүхэд нь Монголд төрсэн малчин байх болно гэдгээс өөр тодорхой мэдээлэл хараахан цацагдаагүй байна. Гэхдээ кинонд монголоор ярьдаг дүрт за мөн сонгогдож чадах юм бол өдрийн 1000 орчим Америк долларын цалин олгогдно гэсэн таатай мэдээлэл байгаа юм. Sinolo Films компани тухай нэмэлт мэдээлэл хүргэхэд Холливуудын жүжигчин Жанипер Энстни гол дүрийг бүтээж за шүүмжлэгтийн сайшаалыг хүлээгээд байгаа Кейк нэртэй киног бүтээсэн юм аа.